За талбай дээр сэлгээ оруулж ирж байна. Хоён бэлэг 1966 он төрсэн 54 настай тоглогч байна да. Заас Монголын алдартай нэг цаг үеийн хөлбөмбөгчдийн нэг Хоён бэлэг ах талбайд орж ирж байна. За түүний хувьд бол бас мөн багийнхан залуустай хамтарч ажилладаг. Яа, бөмбөг алдад өгсөн шүү. Санжаатан байраа амжилтсангүй. За ангиснэр одоо сэлгээний бүрэлдэхүүнч ер нь хүн үлдсэнгүй дээ. Одоо 22 дугаартай хос хоёр өгнө байх нь байгаа юм байна да. За. Алдаа гарсан гэж үзсэн тоглолтын үндсэн цагт 3 минутын хугацаа бол үлдлээ. Чим баяр. Кис явж чаар бөмбөг туугаад ороод ирлээ. Балжины бөмбөг туугаад ороод ирэхээр лайвл үүсэж байгаа юм ба. Дамжуултыг гаргаад өгсөн. За баруун жигүүрт содном аргачаа. За нёгийг явуулсан их гоё аргаллаа. Жойндээ сайн их хүчтэй орж ирээд ийгүүйгүү туллаа. За сэлгээр талбайд орж ирсэн Ахмад тоглогч Оюун Бэлэг. За энд ингээд хураа гараад ирсэн. За яа их л хүчтэй ороод ирлээ. За ямар ч байсан содон маргачаа гайг олтоо босоод ирсэн. За шууд 5 шугамроо чиглүүлээ л өгөх юм шиг байна да. Эндээс нь бол харахад Балжиныг дамжуулаад ороод ирсэн. Араас дагуулаа мөрөгдсөн инх хоёр хаачаа. За гоё мөргөлт байла. Нээлжлэл бөмбөг эзэмшээд байна. Алсын дамжуулалт. За 3-2 байгаа. 3 минутын сүүлийн минут руу орох нилээн дөхөд ороод ирсэн. Мөнгөнлөг урагшилсан байна. Хөлт нь гоё суулаа. Мөнгөн толгын бөмбөгийг ганцхан үлдэн сунгатал тасалчиж байна. За ахаа харуулж байна. Маш цэвэрхэн хамгаалтыг хийсэн. Талан төвд хос хоёр. Ин хамглан. За одоо урагшаага Сумита Чепрагийнхан бүгдээрээ шахахаас өр аргагүй болоод ирлээ. Сүүлийн 30 секунд рүү ингээд орж байна үзэгчтэй. Хажимын шугам дээрээс Улаанбаатарын мөнгө тоглолтод оролцууллаа. Бат шиг Гамбат. Яа дамжуултыг гаргаад өгнөндөөс Содомрагчаа дагуулаа цогцсон. Энх хоёр сая харин нэг хөл алдаад их эвгүй болох төглөө шүү. За сулхан цогцтой байлаа. За Монголын хөлбөмбөгчдөөс бол одоо FIFA 20 одоо нэг PlayStation-ы тоглоомоор бол хамгийн супер тоглогч нь бол Содомрагчаа. За хавар усан дэмцээнд бол төрүүлсэн санагдаж байна. За ингээд шүгч. Хаширтын шүглээ үлээж энэ тоглолт дуусна.